Харцаа өө. Ээж ихэд тэтгэврийг хүлээж тогны мөнгө талиж өгсөн. Өчигдөр нийлэн балгасан охиноо бас зодсон бараг л алга төгсөө. Гуйвч орж ирээд эхнэрээ түшгээр нь шууд алгадсан. Сэрсэн чинь бантан байдгүй балданг дуудаал ганц юм шаалаа шүү. Хөгшин чинь залуудаа халуудаа жагсаагаал гээл том том наалаа шүү. Манай хүн нэлээн болж байна. Дагуулж гараачуд гудамны үзүүрлөө. Шүгэлдэл жагрыг ангийнхан дэлгүүрээс ганц юм зээлээ шууд хүзүүдэв. Дуусгаж төхөхөд огсон мөөдөөс бид үсэрч байна. Шанаанд нь тавилаа дөрвүүлээ нийлээд намайг бүр нүдэж байна. Нүд дам цэлхөх гэрлүүгээ орлоо намайг яаж үдэж байна. Би энэ амьдралыг босгох гэж яаж исэн гэж бодож байна. Охин ч орны цаагуур эхнэр сандраал хоолмол аягалал. Би ч нүцгэлэл өшиглөл ширээгээ шаагаал баахан авирлал. Тэгсэн чи өөдөөс өрвөлзөх санаатай утсаа бас манаатай. Чи надад саа болттой. Зайлахгүй яасан хорьтойтой ганатай. Би өгшө бололтой олон юм онхолтол тоохгүй нуруу руу чийлээ. Туслаарай гээл орилж чи ч ёстой буруу юм хийлээ. Өстөж зуухаа мөргөл ухаалцсан бололтой татаал унж. Охин минь нараас арч тэврэл аава болно одоо болооч. Өөр минь цээжин дээр нүрийг сэжмээр гартаа тарсаараа л нүдв. Би яг юу хийж вэ? Гэсэн бодол чи бүү нулимс цустай зэрэгцээ дуур бас дарагдав. Үүсний сауна сакура түүгээ тас руу тамирч ус барагдав. Охин минь 10хан насандаа арай л их зовлон амталсан байв. Сүнсэн тэнгэрийг тэмтэрч үр цагтаа зэрэгцээ дамь тавьсан байв. 2019 оны эхний 10 сарын байдлаар гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх гэмт хэрэг 264 бүртгэгдэж, 2018 оны мөн үеэс 34.4%-аар өссөн байна. Бүртгэгдээгүй гэмт хэрэг хэд байгаа бол бидний нүднээс далд хичнээн ээж, хичнээн бяцхан үрс нүдэндээ нулимстай суугаа бол сэрэх цаг болоогүй юм.